Эрхэм үсгчтэй хоёр амганыг айлтгая. Үзэл бодлын зүрэг нэвтрүүлгийнхаа дугаарыг та бүхэн шууд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр би нэвтрүүлэхдээ Дангаа сүрэнгийн инх хотыг урьсан. Ямар ч тодорхойлт хэлсэнгүй. Тэгэхээр би нэвтрүүлгийнхаа их нийгэм тодруулмаар байна. Датаком-ийн инх хот. Системийн судлаач, ментор, доктор, бүр улсын хурлын гишүүн асан ч гэж болохоор одоо бол хар хором дижитал академийн үүсгэн байгуулагч гэж л да. Яг аливаар нь би үзэгчтэй таныг танилцуулах зүгээр вэ? Үгүй яг одоо хийж байгаа ажлаар нь хар хором академийн үүсгэн байгуулагч захирал гэж явж байгаа. За тэгэхээр одоо манай найруулагч хар хором дижитал академийн үүсгэн байгуулагч гэдгээр таны титрийг одоо өгнө. Би ийм олон юм дундаас би алийг гэхээр өөрөөс чинь асууя гэж бодсон. Тэгэхээр 2004 онд юм байна. Та форум гэдэг нэвтрүүлэг хөтэлдэг байгаад тэгээд тэнд нэг Монголын залуучуудыг хөдөлмөрлөх хүчин болгож олноор нь гадаж гаргаж байгаа тухай нэвтрүүлгийг та хөтлөөд би тэр дотор оролцоод ярилцчихсан 15 жилийн өмнө. Энэ нэвтрүүлэг бол өөрөө нийгмийн одоо тулгымцсан асуудлуудыг дэлгэд тавиад гарц хайж иж. Өнөөдөр ийм нэвтрүүлгүүд маш олон болсон. Асуудлууд ч маш олон болсон. Тэгэхээр би танаас энийг ярьж байгаа тавих эхний асуулт маань юу гэхдээ зэрэг өнөөдөр бид нар ямар асуултан дээр ерөөсөө нүдээ аниад огт хэрэгсэхгүй байна. Энэ олон тулгымцсан асуудлаас. Алийг бүр огт нэвтрүүлгээр ярихчгүй байгаа тийм асуудал байна уу? Ер нь бол нэлээд байгаа. Жишээлбэл одоо хамгийн мэдээж олон асуудал байгаа. Түүн дотроос миний хувийн бодлоор хамгийн чухал асуулт бол ер нь монголчууд ингээ 30-аад жил ардчлаар явлаа. Цөмөрөө амьдрахын тулд, хөрөнгөтэй болохын тулд зарим нь улаарад, зарим нь улс төрд ороод ингээ бахан бужигналаа штэ. Тэгээ энэ бужигнж байгаа маань өнөөдөр бас маш олон талаар зарим хүнд эргэлзээ төрүүлж байна. Зарим хүн бол ерөөсөө энэ ардчил гэдэг чих өөр юм байна. Бидний бодож ирснээс анх итгэж ирснээс өөр юм байна. Одоо магадгүй зарим нь бол өөр экстремист болоод энэ бүр савлуулаад бүр хит үндэсрэх хит бие биенээ үзий ядах. Тэгээ дахиад нэг түүхэн асуулт гарч ирж байгаа. Бид яг юу хүсэж байгаа? Өөрөлд бид хаашаа яваад байгаа. Тэгэхээр яг миний ойлгож байгаагаар бол монголчуудад өнөөдөр дэлхийн 7 тэрбум хүний дунд бид нар хаана байх юм? Бид бусдаас юугаараа илүү юм? Юугаараа дутуу юм? Хамгийн гол нь бид тэднэрт юу өгөх юм? Бид бас юу авах юм? Ер нь манай хүүхдүүд юугаар яаж амьдрах юм? Энэ өнөөдөр энэ бужигнж байгаа ертөнцид монголчууд байр суурь олохын тулд нэгдсэн юу гэдэг юм те бүгдийнх нь толгойд нэг ихтгэл үнэмшил байх хэрэгтэй шүү дээ. Аль эсвэл одоо ирээдүгөө харсан дүр зураг. Тэр зүйлүүд бол нэлээх дутаад ах шиг санагдаж байгаа. Одоо бид нар өнөөдөр чинь бидний ер нь нүүрсэл ингээд том ерөнхий утгаар нүүрсээ өгн мөнгө авна гэдэг л нэг тийм үг авахын тухайд бол тэр л ойлголт илүү яваад байна шүү дээ. Ерөөс бүгдээрээ нүүрсчт болцсон тэрний ухааныг аявих тайлцсан өөрсдөө. Яг тэгээд за мөнгө авлаа. Сайнаар бодъё л доо. Их мөнгө авлаа. Тэгээ яах идэж уух юм уу? Тэгээд альсвал цөмөөрөө гой хувц өмсөд гой машин унаад явна. Гэхдээ тэгээ яах юм? Тэгэхээр ерөөл бил цаа талдаа бол ер нь бид нар одоо хятадуудаас, орсуудаас, японуудаас, германуудаас соёлоороо тэднэрт хүндлэгдэх юугаараа өөр байх юм. Гэх мэтлэн маш олон асуулт биш үү? Соёлоороо. Тэгэхээр миний ойлгож байгаагаар бол бид нар бол өнөөдөр яг тэр циклээсээ гарах хэрэгтэй л дээ. Өөрөлд дэндүүх материаллаг, дэндүүх яг өнөөдрийг харсан. Тэгээ өнөөдөр бол ингээл нийгэм бол нэлээд одоо бухимдуу шүү дээ. Яг гэвэл маш олон шалтгаан, нэг том шалтгаан бол хүмүүс зөв итгэл үнэмшлээ алдчихж байгаа байхгүй. Энэ олон 6 тэм 7 тэрбумын хаана явах юм бэ гэдгийг бодол хийхгүй байгаад байна гэдгийг та шүүмжлэх гээд шүү дээ, тий? Ер нь бол тийм л да. Хэрвээ бид тийм бэ? Бид яг юу хүсэж байгаа юм бэ гэдгээ өөрөөр энийг бол шинжлэх ухааны хэлээр identity буюу үндэсний онцлог шин чанар гэдэг чинь нийтлэг шин чанар гэж ярьдаг. Бид бол үнэхээр хөлөө олохгүй бол бидний амьдрал тэгшрэхгүй шүү дээ. Ямар ч улс төр хийгээд ямар ч мөнгө олоод эцсийн эцэст бол бидний өнөөдрийн бужигнаан бидний учраа олохгүй ялангуяа гадны хөрөнгө оруулагчид бол нэг асуул хэлж байгаа шүү дээ. Гэхдээ та нар тэгээд хөрөнгө оруулах гэдэг байгаа мүү юм? Нэг харахад оруулна гэдэг юм. Дараа нь болохоор оруулахгүй гэх юм. Тэгээ танах уурхаа барина гэх юм. Тэгээ барихгүй гэх юм. Төмөр зам тавина гэх юм.
тавихгүй гэх юм. Гэхдээ та нар яг юу хүсэж байгаа юм? Тэгэхээр жишээлбэл гадны бизнесмэнүүд бол маш энгийн хэлж байгаа шүү дээ. Хэрвээ та нар яг юу хүсэж байгаа чинь тодорхой бол тэрийг чинь бид нар хэлцэж болноо, ярьж болноо, наймаалж болноо. Хамгийн сонирхолтой нь хэцүү нь та нар яг юу хүсэж байгаа юм? Тэрийг жил болго өөр юм хүсэж байдаг, өөр юм яриад байдаг. Тэгэхээр зэрэг асуулт бол гадныхан төш байхгүй. Монголчууд дотроо энэ 3 сая хүн юу хүсэж байгааг бас мэдэхгүй шүү дээ. Тийм учраас үнэхээр Монголын өнөөдрийн бүх тогтворгүй байдал эдгээр бол бүх төвшөнд, олон улсын харилцааны төвшөнд, төрийн төвшөнд бид нар хүүхдээ яаж сурах гэдэг юм. Одоо дээд сургуулиудаа явах гэдэг юм. Эрүүл мэндэ явах гэдэг юм. Өөрөөр хэлбэл бид нар маш олон зүйл тодорхой биш байгаа байхгүй. Тэгээд энийн дээр нь энэ тодорхой биш юмн дээр нь зарим хүмүүс тоглоод, зарим хүмүүс маш хурдан судлаа юм амлаад ингээ бужигнаал байгаа юм. Тэгэхээр эцсийн эцэст бол бидний суур асуулт бол үнэхээр бид одоо зог тусаад 30 жилийн дараа одоо нэг амс хийгээд гэх юм уу та. Ер нь бид яах гээд байгаа гэдгээ бас 3 сая хүн ойлголцох хэрэгтэй. Тэгэхгүй бол зүгээр нэг улс төрөөр шийдэгдэхгүй шүү дээ. Энэ улс төрийн асуудал биш байхгүй. Яг гэвэл юу ихэ мэдэхгүй хүнд бол эрх мэдэл мөнгө хоёр бол тус болохгүй л дээ. А ялангуяа мэдэхгүй хүнд тийм их эрх мэдэл мөнгө хоёр очивол бүр аюултай. Тэгэхээр таны бичсэн нийтлэлүүд энэ тэнд уншсан лекцээс уншиж хахад та яг тэрэн тулаад яриагаад түр зогсоочлаа. Та бол энэ асуултанд л хариу ирээд байна уу гэж би бодсон. Бид нар 3 саяулаа байна уу хэдүүл байна уу те энэ 6-7 тэрбумын хөдөлмөрийн харилцаанд яаж оролцох юм? За тэгвэл та яаж харж байна? Гэхдээ яг ер нь бол бид нар их сонин. Ингээд Азийн Хонконгд би нэг хуралд сууж илаа л да. Тэгээд Америкууд, Азийн орнууд, ASEAN-ийнхэн суугаад одоо яг саяны ярьдаг тэр олон улсын харилцаа, хамтын ажиллагаа, бүс нутгийн хөгжил ярьж байгаа. Тэгсэн дундаас нэг одоо Хонконгийн нэг профессор их сони асуулт Монголын тухай яриад. Яг монголчууд яг юу хүсэж байгаа гэж. Та нар бол одоо ASEAN биш. Хятадтай том худалдааны гэрээ байхгүй. Оростой 70 жил явчаад бас хэл хязгаарч хаалттай. Та нар бол олон улсын альч байгууллагын баг гишүүн биш. Тэгээ та нар бол энэ хөдөлмөрийн хуваарьд яаж оролцох гэдэг. Тэгээ ингээ ярихлаар зэрэг эцсээс бол бидний үнэхээр ойлголт бол бид нар хөдөлмөрийн хуваарьд орохын тулд ганцхан зүйл хэрэгтэй шүү дээ. Бид нар хүнд ямар нэг юм өгөх юмтай байх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүйгээр дандаа гуйлга гуйж орж болохгүй шүү дээ. Тэгэхээр асуулт бол эцэстээ ганц л асуулт. Бид яг бусдад юугаар туслах юм? Юуг өгөх юм? Бас бусдаас юу авах юм те? Тэгэхээр хамгийн энгийн бүр том юм ярих байл л да. Бид одоо Буряттай яг яаж ажиллах юм? Өөр Монголтой яаж харьцах юм? Казахстантай яаж харьцах юм? Өөрөөр хэлбэл бид нар юу өгөх юм, юу авах юм? Юугаараа хамтрах юм? Жишээлбэл магадгүй хамтарч нэг машин хийвэл урд дугуйг нь бид нар хийх юм уу? Моторын тэд нар хийх юм уу? Суудлын хэн хийх юм? Энэ асуулт шүү дээ. Тэгэхээр бид нар бол олон улсын хамтын ажиллагаанд оролцсон гэдэг чинь ганцхан зүйл шүү дээ. Тэр чинь хамт хуралдсан гэсэн үг биш. Хамтарч юм хийнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо жишээл Toyota компани бол одоо 20 мянган компани нийлээд одоо бидний өнөг хараад байгаа Toyota машинуудыг хийж байгаа шүү дээ. Яг монголчууд нэг компани гэж бодоод байгаа. Үндсэндээ чинь 20 мянган компани нийлж хийж байгаа. Тэгэхээр бид нар тэр дотор нь орж болох юм уу? Тэгвэл ямар чийдэнг хийх юм уу? Өрүүлгийг хийх юм уу? Эрг шургийн юу хийх юм? Магадгүй чадах юм уу? Тэгэхээр эцэст бол яг үүндээ бид нар бусдтай нийлж юу хийх юм? Тэргээр яаж хамтарч мөнгө олох юм? Тэр мөнгөө яаж хувааж авах юм? Тэгээ яаж цөмөрөө сайхан амьдрах юм л гэдэг асуулт шүү дээ. Тэгэхээр бусдтай хийх юмтай байж бид нар хамтран шүү дээ. Түүнээс биш. Зүгээр хуралд сууснаар бол хамтарсан тооцохгүй л дээ. Дахиад өхийн тухайлтай. Нүүрснээс өөр өөх юм байна уу биднэрт? Харин наадах ч асуулт. Биднэрт бол байх ёстой. За мэдээж нүүрс хэрэгтэй, мөнгө хэрэгтэй. Гэтэл асуулт бол за тэгээ 20 жилийн дараа яах юм? Хэрвээ тэр 20 жилийн дараа яхаа бид нар бодож ивэл өнөөдөр дээд сургуулиудаа яах юм? Хүүхдүүдэд яах юм? За магадгүй 20 жилийн дараах ажлын бэлтгэлийг одоо бид нар хийх хэрэгтэй. Гэрээ хэлцлүүд нь, худалдааных нь чөлөөт бүс идэрх юмч асуултууд. Тэгэхээр бидний яриа бол маш энгийн зүйл дээр очино. Дэлхийн бүх орн ийм ажил хийж байгаа шүү дээ. Монгол төдий бүх орн. Бид нар энд яаж оролцох юм те? Тэгэхээр одоо бол асуулт бол бид нар Монгол дотроо нэг тогоон дотроо бие биенээ нухах тухай яриад байдаг. Бие биенээ хамууг дуудаал ингээл байлдаал байдаг.
Гэтэл чинь хамгийн аюултай нь хүн төрөлхтөн чинь цаашаа яваад өглөө шүү дээ. За 30 жилийн дараа нэг зогсъё, нэг амс хий. Тэгээд хөөе тамны эн чи юу болчихоо гэд нэг бие биендээ асуулт тавья гэж шүү дээ, тий. Ер нь бид нар одоо ямар ч байсан нэг өдий зэрэгтэй энэ жижиг улс энэ газар нутаг дээр ингэж байсан бидний түүх ер нь юу гэлтгэж харж байгаа юм. Магадгүй бид нар зөвхөн Чингис хаанаа дэлхийг эзэлж явснаа энэ фэйсбુક дээр чинь газрын тэр том газрын зураг дээр Монгол улс ямар том байсан тухайн их ингээл явуулах юм л да. Гэтэл тэрний үндэс нь юу байсан гэдгийг бид нар бас ойлгоогүй ирсэнд учир байна уу? Ер нь бол түрүүний миний хэлдэг л да. Монголчууд яг хин бэ? Бид хин. Энд чи өсвөл бид энэ олон тэрбум хүний донд хэн байж ирсэн? Ямар үүрэгтэй ирсэн? Ямар хувь тавилантай ирсэн? Тэгэхээр Чингис хааны тухай жишээлбэл ярил л да. Нэг нь монгол хүн болгон мэддэг сэдв учраас. Бид нар бол дандаа энэ одоо түүхийг одоо адал явдалтай кино шиг ярьдаг байхгүй юу? Одоо тэр голын иргэд дээр 10,000 зэрэг байлдаад дараа нь тэр хааныг очиж алаад альсвал тэр улсыг эзлээд. Гэхдээ тэ асуулт бол үгүй Чингис хаан яг юуны төлөө явж исэн? Яг яагаад энэ дэлхийн том хүн болсон гэж. Одоо тэгэхээр асуулт бол ердөө Чингис хааны хүн төрөлхтний ер нь монголчуудын хүн төрөлхтний одоо соёл иргэншил гэх юм уу түүхэнд оруулсан үнэт зүйлүүдийг л харах хэрэгтэй л дээ. Тэр нь бол жишээлбэл маш энгийн шүү дээ. Одоо дэлхийн анхны даяарчил буюу Аз Европыг холбосон. Энэ торгоны замын аюулгүй байдлыг хангасан. Худалдаа дипломатын алдшгүй байдал, мөнгө татварын нэгдсэн тогтолцоо. За эмэгтэйчүүдийн оролцоо бол манайд их хүчтэй байсан. За дээрээс нь шашин бол бүгд тэнцвэр толеранц хэлдэг харьцдаг байсан. За хамгийн чухал монголчуудын одоо хүн төрөлхтөнд авчирсан зүйл бол хууль бүхнээс дээгүр гэдэг ойлголтыг авчирсан. Тэр үеийн 13 дугаар зууны хаадууд бол жишээлбэл би бол хууль гэж бодож исэн. Одоо тэр байтугай 17 дугаар зууны үед Францын Людовик Луи хаан ч гэсэн тэгж хэлдэг шүү дээ. Улс бол би гэж. Тэгэхэд Чингис хаан бол юу гэж хэлж исэн гэвэл мөнх тэнгэрийн гэж нэрлэж исэн. Гэхдээ хаанаас дээгүр хууль байдгийг гэж. Тэгэхээр энэ бол өнөөдрийн хүн төрөлхтөнд оруулсан үнэтэй хувь нэмрүүд байхгүй. Яг тэгвэл яг тэр дэвшилтэд гэх юм уу тэр үеийн ойлголтоор энэ өргөнц үзэл бол энэ асар том улсыг байгуулах боломжийг олгосон. Түүнээс биш зүгээр очиод нэг цайзыг эзэлж аваад дээрэмдсэн бол улс үүсэхгүй шүү дээ. Тийм том их гүрэн. Тэгэхээр монголчуудын оруулсан үнэт зүйл нь бол өнөөдрийн монголчуудын одоо бидний сүнс байх хэрэгтэй байхгүй. Түүнээс биш сэлэм эргүүлж байлцсан нь бол дараагийн асуудал л та. Тэгэхээр би бол юу хэлэх гэсэн гэвэл монголчууд бол одоо хүн төрөлхтний түүхэнд хэдий цөөхөн ч гэсэн жижигхэн ч гэсэн маш том түүхтэй үндэстний онцлог нь энэ багхгүй. Яагаад маш том түүхтэй гэвэл маш том үзэл санаагаар гарч ирсэн учраас одоо тийм учраас би бол өнөөдрийн монголчууд энэ итгэл үнэмшил өнөөдөр ялангуяа даяа ярчлагдсан дэлхийн ертөнцид бол энэ өөрийнхөө үнэт зүйл дээр бас дахиж эргэж харах хэрэгтэй. Яг энийгээ бид нар одоо тулгуураа болгох хэрэгтэй л да. Тэгээд одоо би их олон хүнтэй л ярилцж хахад энэ үзэл санааг их олон таны өнгө нэг өөр нэг хүний түүхчин ч юм уу өөр өнгө байгаа тань л да. Тэгсэн мөртлөөсөө сая яг таныг ярьж хахад хааны дээр хууль байдаг гэдэг. Гэтэл бид нар чинь хууль гэдэг имийг өнөөдөр хаана байгаа вэ гэдээ бодохоор л эргэлзмээр байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр үнэт зүйлийг эргэж харах, үнэт зүйлээ үнэтэй болгох асуудал чинь яаж эхлэх юм бэ? Одоо юунаас эхлэмээр вэ? Яг би жоохон хатуу хэлчихээ л та. Шулуух. Жишээлбэл одоо манай төв талбай дээр Чингис хааны цамент хөшөө байгаа тийм. Гэхдээ тэр хөшөө яах вэ? Би бол тэгж боддتي. Тэр хөшөөг бид нар очиж 1000 мөргөөдч одоо сүнсгүй одоо сүншиггүй тийм зүйл шүү дээ. Хариу бид нар энэ хөшөөний хажууд алтан үсгээр одоо Чингис хааны мөрдөжсэн 10 алтан дүрмийг бичээд бид нар энэ 10 алтан дүрмийн залгамжлаад энийг мөрдөж байгаамаа. Шудраг байна, сахилга баттай байна, зохион байгуулалттай байна. Одоо гэдэг хууль бүхнээс дээгүр шашныг бол хүндэтгэн. Тэргээд 10 гол алтан дүрмийг бид нар цээжлээд тэрийг өөрөө сүнсийг бид нар авч явдаг бол бид нар үнэхээр Чингисийн залгамжлагчд мөн. Гэтэл энэ 10-ыг хайчаад одоо цөмөөр авилга авна. Отго жинсээ чулуу болгоно. Бие биенээ матна.
ингээд гүйлдэдэвэл яг энэ вэхэр Чингисийн төр биш байхгүй. Магадгүй манжийн төр үргэлжил одоо бидний хэлдгээр. Тэгэхээр би эндээс юу хэлэх гэж байгааг бол эцэстээ бол энэ бол төрийн өндөрлөгөөс ч тэр хувь хүний төвшинч тэр одоо жишээл усанд юм аваадаггүй байгалаа дээдэлдэг. Энэ бүх юм зүйлүүд чинь яг монголчуудыг миний ойлгож байгаагаар энэ бүх чадал бол өнөөдрийн монголчуудыг 3000 жил энэ Төв Азийн жилийн дунд температур нь хас 2 градус усгүй хүйтэн тэгээ энэ том өршүүдтэй энэ хэцүү нутагт авч гарч ирсэн байхгүй юу. Өөрөөр энэ тулгуур итгэл одоо юу гэхин үзэл бодол нь. Тэгэхээр энэ биднийг авч гарч ирсэн энэ хүчтэй зүйл бол буцаагаад биднийг цааш нь авч явна. За мэдээж энэ дээр бол орчин үеийн шинжилгээ ухааны техник, мэдлэг одоо орчин үеийн бүх юм орж ирнэ. Нэг гэлээхтэй монголчуудын хүчтэй чанар нь бол биднийг энэ 3000 жил одоо би 3000 гэж яагаад хэлээд байгааг бол яг нэг бичиг үсэг бичигдсэнээс тийм энэ түүхэнд байгаа гол зүйлүүд ч л биднийг авч явна шүү дээ. Тэгэхээр одоо бол монголчууд яг энэ бол бидний одоо англиар legacy буюу бидний өв үнэт зүйл байхгүй. Тэгээ энэ дээр үндэслээд бид нар буцааж яаж шинэ Монгол улсыг орчин хүчтэй Монгол улсыг яаж энэ бүс нутагтаа дахиад одоо бусдыг нэг байлдан дагуулдаг юм а гэхэд одоо бусдын одоо хүндэтгэх энэ тэнцүү харьцах боломжтой энэ үндэстнийг байгуулах үүдэл асуулт байхгүй. Тэгэхээр эн чинь нэг шинээр зохиогоод альсвал Германаас, Японоос, Америкаас хайлгүй яах вэ? Гэхдээ бас манайд байгаа байхгүй. Яг миний дараагийн асуулт юм байсан юм л да. За бид нар бол одоо ийм эрсдэс уур амьсгалтай далайд гарцгүй хүн ам цөөхүлээгээд өөртөөхөн дутагдлыг их ярьдаг л да. Өнөөдрийн бага байдлаа ямар нэг байдлаар зөвдөх гээд эсвэл одоо нэг тийм юу те зөвдөх гэдэг юм одоо нэг тийм хамгаалсан байдлаар өмөөрөө байгаа байхгүй юу. За тэгвэл биднэрт байгаа тэгвэл давуу тал. За одоо хоёулаа тэгвэл давуу талын тухай ярив. Юу вэ биднэрт? Ядаж дутагдлаа тэгвэл ямар байдлаар давуу тал болгож болох арга байгаа юм уу? Ер нь бол нэг ийм зүйл ярэ. Түүхэнд байсан дутагдал заримдаа түүхэн аясаар байхгүй болчихдог. За жишээлбэл одоо би жишээл бизнес одоо хар харан активийнхаа тухай ярил л да. За хүн болгон одоо бид нар бүгдээрээ мэднэ. За ингээ сахалтын айлууд байсан. Бие биенээ сахалтын зайтай. За цөмөөрөө аруултай, цөмөөр адилхан тарагтай, цөмөөр адилхан айрагтай. За цөмөөр адилхан нэг сур элддэг. Товчоор хэлбэл бидэрт бие биендээ өгөх юм байхгүй. Авах юм байхгүй. Зүгээр наадмаар цагаан сараар нэг уулзаж баярлцгаадаг. Нэг юм. Тэг эн чинь бол яг түрүүний хэлдэг тэр энэ хүйтэн, ширүүн уур амьсгалд, байгальд, цөөхөн ард түмэн амьд үлдэх эдийн засгийн харилцаа. Яг гэвэл хоёр сахалтай айлын хооронд одоо зөвлөж орчин үеийн хэлээр хэлбэл 8 их үнэн бараанаас үнэтэй байхгүй. Тэгэхээр ч зэрэг бараг л тараг зөөсөн зөөхөн тарагнаас үнэтэй. Тэгэхээр энэ бол эдийн засгийн хувьд бол амьд үлдэх харилцаанууд, амьд үлдэх тогтолцоо. Гэтэл өнөөдөр орчин үед бол бидний сул тал бол орчин үеийн одоо дижитал, интернет энэ орчин үед бол орон зай хамаагүй болчихлоо шүү дээ. Жишээлбэл одоо Нью-Йоркд байна уу, хажуугийн өрөөнд байна уу, гудамжны нөгөө талд байна уу, интернетийн 8 худалдаа орчин үед мөнгө төгрөгийн харилцаа бүгд орон зайнаас хамаарахгүй. За дээрэс нь бол монголчуудын цөөхөн бол хамаагүй болчихсон. Ягаад гэвэл өнөөдөр одоо юу гэдгийг Viber гэдэг юм уу, Skype гэдэг энэ орчин үеийн том тэрбум долларын компаниудын чинь жижигхэн компаниуд хэдэн хүмүүс санаачлаад эхэлж байна. Ингээ хийгээд. За 3 дугаарх нь бол одоо Монголд хүйтэн одоо юу гэдгийг жилийн ихэнх улиралд ургамал ургадгүй хөрсний үржил шин баг. Тэгвэл оюуны хөдөлгөөр энэс хамаарахгүй. Тэгэхээр яг өнөөдрийн 21 дугаар зуунд байгаа энэ боломж бол нөө монголчуудыг бид нар ингээд нэг юу гэдгийг цагаан аримны цаана одоо дэлхийхний хэлдгээр говийн цааталд Сибир говь хоёрын дунд мартагдуулсан энэ бүх нөгөө сөрөг талууд маань байхгүй болчихлоо шүү дээ. Онгоцтой болчлоо. Орчин үеийн болчлоо. Тэгэхээр одоо асуулт. Нөгөө нэг түрүүний хэлдэг бид нар ингээд далайд гарцгүй одоо бид нар цөөхөн бид нар одоо ийм гээд яриад суугаад хэрэггүй болчихж байгаа юм. Тэгээ эндээс бол юу хэлэх гэж байгааг бол монголчууд дахиад өөрсдөө энэ боломжоо хараад шинээр сэтгээд шинээр явах хэрэгтэй л да. Өмнөх байсан зүйл мэдээж байсан. Зүгээр тэр бол одоо байхгүй шүү дээ.
интернетийн боломжийн тухай улс орон даяараа дэлхийн нийт даяараа л ярьж байна л да. Тэгтэл бид нар бол өнөөдөр интернетийг харахтаа бол яг би уг нь тантай улс төр ярих гэж бодоогүй л дээ. Тэгтээ ягаад ч юм одоо Facebook руу регистрийн дугаараар нь оруулах тухай хууль яриад байж байна л да. Тэгэхээр бид нар интернетийг гүтгэн доромжлох эсвэл одоо ямар нэгэн итгэн үнэмшүүлэх, ятхан адбдах гэдэг юм уу тэр чиглэл зориулсан юмд ашиглаад байна уу? Гэтэл саяхан би мэдээ уншиж байгаа. Монгол улс IT инженерийн хомсдолд орчлоо гэхий. Тэгэхээр өнөөдөр энэ Монгол улс дахь хөдөлмөрийн харилцаа энэ ажилгүйдэл гэдэг юм чинь энэ интернетийн давуу талтай бас хамаарахгүй болж таарад байна. Яагаад вэ? Гэхдээ яг их хурлын тэр гишүүдийн ярьж байгааг би сонссон л да. За би жишээлбэл за интернетийг биш зөв далайгаар ярив. За Монгол ингээд далайтай байг. За Монгол хүмүүс далай руу гараад одоо дээрэм хийгээд байна. Бусдтай муудалцаад байна. Тэгвэл яах юм? Завинуудыг устгах юм. Усан онгоцнуудыг шатах юм. Асуулт бол тийм замаар хүнийг далайд гарахыг хорж болохгүй шүү дээ. Зүгээр л бид нар өөр харилцаанд орох хэрэгтэй, өөр соёлд орох хэрэгтэй, хөгжих хэрэгтэй. Яг түүнтэй адилхан интернетээр ороод хүмүүс ойлоод ингээд интернетийг хааж болох уу гэдэг асуулт байна. За яг хаалаа. Хэдэн жил ах? 10 жил, 20 жил. Тэгээ буцаад яах? Агуудаа орох юм уу? Эсвэл талаар гэр бариад талдаа нэг тарах юм уу? Тэгэхэд нөгөө таргаа тустай хийгээд өө. Ярим тий. Тэгэхээр энэ бол асуулт бол бид нар муу юм байгаа нь үнэн. Гэтэ тэрнтэй ухарч тэмцэж болохгүй шүү дээ. Энд чинь урагшаа явна. Соёлыг нэмнэ, боловсролыг нэмнэ. Энэ харилцааг өөрчилнө. Тэгэхээр Монголын хувьд бол интернетийн хөгжлийг бол бид нар өөрсдийнхөө сэтгэхэд байгаа байхгүй. Ингээд за яг регистрийн дугаараар оруулчих. Гэхдээ үнэхээр дагах юм уу? Өөрөөр өнөөдөр интернетийн дэлхийн хэрэглэгчдийн 0.1%, 11-д нь ч хүрэхгүй шүү дээ бид нар. Тэгэхээр Монгол регистрт орлоо гэд дэлхийн бүх орнд дуурайгаад альсвал Монголд зориул тустай юм хийх юм уу? Тэгэхээр энэ бол өөрөөр дэлхийн далайны задгай далай, нээлттэй далайн дүрмийг Монгол энд хууль гаргаад өөрчилнө гэж байхгүй байхгүй. Тэгэхээр энэ ярианууд бол дэмий яриа. Зүгээр асуулт бол за тэгвэл энэ муу юмыг хайхгүй, тоохгүй байх юм үгүй. Зүгээр л маш энгийн бид нар нөгөө боловсрлоо дэвшлүүлээд хүүхдүүдийг багаас нь соёлтой одоо орчин үеийн дижитал интернеттэй яаж харьцах уу, яаж аюулгүй байдлаа хамгаалах уу, яаж хүний этик, ёс зүй, ёс суртахууныг дагах уу. Энэ бүгд чинь ерөнхийдөө л хүний суур асуулт байхгүй. Өөрөөр хэлбэл ёс суртахуунгүй хүн бол интернет ч байсан муу хэлнэ, цаасан дээр ч муу хэлнэ, цаасгүй интернетгүй байсан ч муу хэлнэ. Тэгэхээр энэ бол тэр нэг хэрэгслийнх нь асуулт биш байхгүй. Тийм учраас Монголын хувьд бол өнөөдөр энэ асуултыг бол арай өндөр түвшинд тавих хэрэгтэй. Зүгээр интернет бол 10% нь муу юм байгаа. 90% нь бол маш өндөр хөгжил авчирч байгаа. Тэгэхээр одоо 90% ашиглах тухай яриа байхгүй. Яаж 90%-ийг ашиглах замаар? За тэгье. 90% ашиглая. Таны тэр Viber-ийн тухай ярьж байгааг чинь сонсоод би бодож л да. Жохоо улс те. Одоо Эстонийн тухай өнөөдөр бидэнд сонсоод байж штэ. Яа одоо дэлхийн бүх улсууд тэнд очиж PayPal нийлэх гэж штэ. E-resident болох гэж ингэж штэ. Тэгэхээр бид нар IT инженерийн хомогсолд орчлоо гэж яриад байна штэ. Тэр бидний өөрсдийн хөдөлмөрийн зах зээл, өөрсдийн энд ажиллах чадвар энэ яалтчгүй нөө боловсролын системд орж ийн л да яриа маань. Тий. Тэгэхээр ер нь бол яг хуу харагдаж байгаа нь бол одоо мэдээллийн технологи инженер дутагдж байгаа тод харагдаж байгаа учраас яриад байгаа юм. Үндсэндээ зөвхөн миний бодлоор бол бүх инженерүүд дутагдж байгаа шүү дээ. Бид нарт бол өнөөдөр одоо чанартай тэр байтугай сайн тоогооч ч олдохгүй байна. Сайн дарагч олдохгүй байна. Сайн ч олдохгүй байна. Сайн багш ч олдохгүй шүү дээ. Одоо шинээр. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө боловсролын тогтолцооны нийтлэг асуулт л та. Ер нь бол мэдээллийн технологи яагаад юм хурц тавигдаад байгаа юм гэвэл мэдээллийн технологийн манайд дажгүй сайн залуучууд нь гадагшаагаар авчиж байгаа байхгүй. Яагаад бол гадна талд өөрөлд дэлхийн орон болгон энэ дижитал зах зээл, дижитал худалдаа, дижитал эдийн засаг өөрөлдвөл цахим эдийн засаг, цахим энэ бүгд бол ирээдүйн хөгжлүүдийг ойлгоод засгийн газрууд нь улс орн маш том зорилтууд тавьж байна. Компаниуд нь тэрэнд маш их хөрөнгө хаяж байна. Тэгэхээр бол дэлхийд даяар тим инженерүүдийн хэрэгцээ маш өндөр байна.
Улс орон болгон тэдэн сая хүнийг гаднаас мэдээллийн технологи хүн аавна гэж зарлаад байна шүү дээ. Тэгэхээр манайхаас хамгийн дөрөв явчихж байгаа. Яг тэгвэл Монгол тийм зорилго тавихгүй байгаа. Тэгэхээр энд байгаа за жишээл бодъё л доо. Нэг сайн залуу. Манай засгийн газар, манай улс, манай бизнес томоохон улс орны хөгжлийн зорилтууд тавихгүй болохоор залуучууд наацх нэхэд одоо ирээдүгөө хаана илүү тод харагдах вэ? Гадаадд л харагдана шүү дээ. Тийм учраас энэ бүгд бол үнэхээр нэг талаас боловсролын дутагдал байгаа. Нөгөө талаас хэрэгцээ байхгүй Монголд. Яг л бид нар улс орноо нөгөө ярьдаг нүрсэл яриа сууж байгаа шүү дээ. Тэгэхээр IT-ийн инженерүүд одоо 20 жил, 10 жил телевиз, радио сонингоор нүрс сонссон тэгээд яах юм? Уурхай ч болох юм уу? Хөсөмөр л явна шүү дээ Монголоос. Яг нэг иймэрхүү байдал үүсэж байгаа байхгүй. Энэ бол юу гэхээр бид нар дэлхийн хурдаас хоцрогдоод эхлэхлээр залуучууд Монголтойгоо хамт хоцрогдох хүсэхгүй шүү дээ. Тэд нар бас явмаар байгаа шүү дээ. За энэ хатуу гэмээр дүгнэлтийн дараа хоёлаа хэдэн хормын реклам үзэх боломжийг үзэгчтэй болгоё. Яг рекламны завсарлагын дараагаар битээр тэгвэл тэр биднэрт нэх ойлгомжгүй байгаа. Ойрхон нүүрс үс тэр хол байгаа дижитал ертөнцид бид нэр яаж гарах вэ гэдгээр яриагаа үргэлжлүүлээ. За. Дөнгөж сая битээр ярьж суулаа л да. Варины шилэн дотор хийцсэн хулгнууд ингээд тагтай байх юм бол бие бинийгээ идчихдэг. Варины шилнээсээ гарчих юм бол сөрөг болчихдгоо гэж. Тэгэхээр бид нар одоо за нэг тийм муухай юм яриад явах хүмүүсийн тогоон дотор байна мэн энэ төр гэд. Тэгвэл бид нар ингээд өнгөгээд харсан чинь тэр уулын цаана байгаа юм шиг л харагдаад байгаа юм уу да. Энэ дижитал ертөнцид оролцох. Тэр оролцоо маань хол харагдаад байна уу даа л гэж. Эндээс хоёлаа яриагаа үргэлжлүүлээ. Гэхдээ яг өнөөдөр бол монголчууд яг өнөөдөр биднэрт бас их өвөрмөц шинэ үе байна. Өөрөлд дэлхийн бүх орнууд одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж нэрлэдэг. Өөрөлдвөл эдийн засгийн нийгмийн шинэ харилцаанд орж байна. Америкч орж байна, Эстонч орж байна, Африкийн орнууд ч орж байна, Монгол орж байна. Өөрөлдвөл гарааны нөхцөд бол түүхийн хувьд дахиад эхэлж байгаа байхгүй. Тэгээ энэ шинэ харилцаа нь юу юм бэ гэвэл бидний түрүүний хэлдэг орон зайнаас хамаарахгүй, хүн амын цөөнөөс хамаарахгүй, байгалийн одоо халуун үйтнээс хамаарахгүй, илүү оюуны үйлдвэрлэлийн энэ харьцаар орж. Интернет л байхад. Интернет тий ер нь бол. Тэгэхээр монголчууд бол энэ тоглох шанстай. Зүгээр асуулт бол энийг бид нар ойлгох хэрэгтэй. Тэгээ яаж оролцох юм? Тэгэхээр эндээс бол би нэг зүйлийг хэлэх гэсэн. Монголчууд бол түүхийн турш одоо холбогч үндэстэн байж ирсэн. Өөрөөр Аз, Европыг холбож исэн, дэлхийн олон орнуудыг мөнгөн, санхүү, хууль, татвар бүх юмар нь холбодог. Тэгэхээр өнөөдөр бид нар бол бас дахиад өөрсдөө дэлхийтэй холбогдох хэрэгтэй. Монголын компаниуд хоорондоо холбогдох хэрэгтэй. Компани дотроо бас холбогдох хэрэгтэй. Тэгээ яагаад холбоос гэж байгаа юм түрүүн битээр нэг сахалт айлын тухай ирсэн шүү дээ. Тэгэхээр хоёр хүн эхлээд холбогддог. Дараа нь хоёулаа хоршдог. Өөрөлдвөл хэлхэлддэг. Хэлхэлддэг гэдэг чинь үсгвэл одоо хоёулаа нийлээд нэг баг болдог. За чи айргаа хий хоёр айлынхыг би одоо хоёр айлын ааруулыг хийж. Ягдвал чи айргаараа сайн, би ааруулаараа сайн. Тэгээ хэлхэлдсэний дараа төрөлждөг саяны ааруул гэдэг шиг. За төрөлжсөний дараа бол бид нар нэгэн төрөлжөөд их үйлдвэрлээд их хийгээд эхлэхдээ мэрэгшээд бүтээмжинд дэвшлдэг. За бүтээмжинд дэвшлэхлээр одоо анх бид нар хүнтэй өрсөлдөх боломжтой болдог. Өөрөлд бид нар бол уулын мохорт ганцаараа муухан юмтай бол хизээч өрсөлдөхгүй. За хэдүүлээ одоо жишээл орчин үеийн жишээ хэлээ л да. За тэрэлжид очие. Тэрэлжид нэг 30-40 компани, 50 компани байна тий. Гэтэл цөмөөрөө нэг адилхан 10 гэртээ, нэг муухан хоолны газартай, нэг муухан автобустай, ямар ч ялгаа байхгүй. Тэгэхээр гадаад яг ийм газарт очихлээр төрөлжсөн байдаг. Нэг нь бол маш сайн ресторанууд байгуулсан. Нэг нь маш сайн зочд буудлууд, нэг нь маш сайн тээврийн компани, нэг нь уул руу авч явдаг гэд. Яг л төрөлжиж бүтээмж дэвшилдэг, үн хямдардаг, орчин үеийн технологи нэвтэрдэг, мэдлэг нэвтэрдэг. Тэгэхээр энэний бүхний эхлэл бол холбогдчихэж гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөө дижитал ертөнцийн чинь энэ төрөлжилт оролцоог бид нарт нээлчихгүй. Зөвхөн бид нар Монгол дотроо төдийгүй одоо Нью-Йорк дуу, Өвөр Монгол уу, Бурят дуу адилхан болцсон.
Өнөөдөр Монголын хүн болгон фэйсбүүкээр дэлхийн 7 тэрбум хүнтэй холбогдож байна тийм. Гэтэл хоорондоо гэдэг юм уу компанийнхаа захиралтай холбогдохгүй. Компаниуд нь хоорондоо холбогдохгүй. Өөрөлд бид нар бол энэ харьцаа холбоо төрөлжилт энэ бүтээмжийн уралдаанд бол орохгүй байгаа байхгүй. Энэ юуных вэ? Энэ Монгол хүний одоо менталитет одоо юу гэдгийг соёл гэж юу? Сэтгэлгээний онцлог гэж юу? Гэхдээ яг нэг талаасаа тийм байгаа. Гэхдээ хүний сэтгэлгээнд бас нэг өөрмөцсөн байдаг. Хүний сэтгэлгээ маш хурдан солигддог. За жишээ Сингапурыг харлаа. Хүмүүс ярьдаг штэ. 30 жилийн дотор хамгийн хоцрогдсон орноос хамгийн орчин үеийн орн болсон. Бид нар солонгосчуудыг мэднэ. Тэгэхээр магадгүй бидэрт бол тийм зүйл байгаа. Амиа аргацаасан аж ахуй гэд нэрлэдэг штэ. Дороо нэг ямби машинтай, нэг 10 ортой, нэг муухан хоолны газартай тэгэл би нэг амьд үлднэ гэж зүтгэдэг. За байгаа нь үнэн. Гэхдээ энийг арилгаж бас болох байхгүй. Ялангуяа дэлхийд даяар энийг арилгаж байгаа үед. Тийм учраас биднэрт бол энийг нэг зоосны хоёр тал. Мэдээж биднэрт байгаа. Гэхдээ энийг арилгаж болно. Хүсвэл. Тэгэхээр одоо асуулт ганцхан юм үлдчихэж байгаа. Байгаа үгүй тухай яриа биш. Биднэрт хүсэл байгаа юу гэдэг асуулт байхгүй. Хүсэл нь байвал бусд нь болно. Ягаад гэвэл орчин үеийн холбоос ч өөрөө хямдхан болчихлоо шүү дээ. Нэг хуучин одоо юу гэдгийг тээврэн зөөхөн маш үнэтэй байсан бол одоо өнөөдөр Нью-Йоркийн хүнд ер нь утсаар ярьсан чи интернет ч бүх юм за бараг л одоо миний өөрийн гэртээ сууж ирсэнээс хямдхан байгаа шүү дээ. Тийм учраас орчин үеийн ертөнц бол хуучны зүйлээр хэмжигдэхгүй л дээ. Тэгэхээр яг энэ онцлог бол өнөөдрийн монголчуудад шинээр улс орныхоо эдийн засгийг, бизнесээ, хоорондын харилцаагаа ялангуяа дэлхийд дээр бид нар хэн байх юм, яаж оролцох юм гэдэг энэ шин бүх юмыг шинээр харах болцоо олгож байгаа. Тэгэл Монгол улс холбогч орн байжээ гэд таны яриа. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч маань энэ дэлхийн том бас нэгэн том холбоос байгуулагдах гэдэг юмд оролцоод явж штэ. Хятад бол одоо энэ лүү бол эргэл буцалтуу орчлоо доо. Тий. За тэгвэл бид нар энэ дунд таны яриад байгаа холбоосоор оролцъё гэвэл яах вэ? Гэхдээ яг жишээлбэл юм. За монголчууд бол 13 дугаар зуунд бол торгоны зам Аз Европыг холбоод хуурай зам үнэхээр дэлхийн анхны даяарчлалын давлгаа байсан. Дараа нь Английн их хөрөнгө гарч ирээд одоо хурдан буу далайн тээвэр гараад одоо дэлхийг чинь Америк далайн орнууд ноёлчлоо шүү дээ. Тэгэхээр өнөөдөр хятадууд яагаад дахиад нэг зам нэг бүс гэдэг байгаа юм гэвэл буцаагаад одоо энэ хуурай газар их газарт бол дахин энэ том холбоосыг хятадууд эзэмших хүсэж байна. Тэгээ яагаад холбоос хүнтэй вэ гэхээр за би хоёрхан жишээ хэлье л да. Одоо хүн болгон мэдэндээ Uber гэдэг таксины компани байдаг те. Дэлхийн хамгийн том таксины компани. Одоо хэдэн тэрбум долларын хөрөнгөтэй. Гэтэл өөртөө нэг таксич байхгүй. Тэгэхээр энэ такситай хүмүүсийг холбосон тэр компани одоо баялаг нь юу юм гэхээр тэр холбоосыг өмчилж байгаа. За Airbnb гэдэг одоо зочдлын компани. Сүүлийн 10 жилийн дотор дэлхийн хамгийн том зочдлын компани. Тэгсэн мөртлөө дахиад өөртөө нэг буудал байхгүй, нэг өрөө байхгүй. Тэгэхээр 200-300 жил болсон зочдлын одоо Hilton, Sheraton гэдэг том сүлжээнүүдээс том. Ягаад гэвэл дахиад холбоосыг өмчилж байгаа. Яг түүнтэй адилхан Англи бол одоо далайн тээвэр холбоосыг өмчилж ийсэн. Одоо хятадууд бас энийг ярьж шít. Тэгэхээр монголчууд юу юм? Өнөөдөр монголчуудын одоо хөгжлийн гэдэг дэлхийн худалдаа эдийн засагт оролцсон ноён орилго нь бол хар хором мот шít. Тэгэхээр монголчууд торгоны замын тэр үеийн түүхэнд байдаг гэж байгаа юм. Одоо манай сүүлийн үеийн тал бичгт хар хором бол торгоны замын хамгийн жижигхэн боловч хамгийн чухал зэг гэж. Өөрөөр хэлбэл хар хоромд аюулгүй байдал, дипломат, худалдаа, мөнгө төгрөг бүх юм шийдэгддэг байсан. Тэгэхээр өнөөдөр монголчууд бол дахиад хэрвээ дэлхийд тэр аяараа торгоны зам юм бол одоо бид нар дахиад хар хором болох хэрэгтэй шүү дээ. А энийг бол Монголын одоо 100 мянган компани хамтарч хийх хэрэгтэй. Засгийн газар нь оролцох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл монголчууд бол дахиад дэлхийн түүхэнд хуучин хар хорийн ямар байсан шигээ бид нар тоглогч болж болох байхгүй. А яагаад болох ёстой гэвэл зөвхөн ийм замаар бид нар хүчрэх болж чадна. Зөвхөн ийм замаар бид нар үнэхээр орчин үеийн соёлтой орн болж чадна. Өөрөөр хэлбэл бид нар орчин үеийн тоглоом төрөний хэлдэг, өгдөг авдаг тоглоомд орно, мэдлэг мэдээл солилцсон, хүнтэй тэнцүү харьцсан. Тэгэхээр өнөөдөр нөгөө жижиг орон
жижигдэхгүй хурд нь хождог цаг байхгүй. Өнөөдөр том нь биш хурд нь хождог цаг. Тийм учраас монголчуудын хувьд бол шанстай. Зүгээр асуулт дахиад бүх юм өөрөө явж гин гэвэл бид нар энийг хүсэх үү нэгдүгээр асуулт. Хоёрдугаар бүгдээрээ нийлээд явах уу? Бид нар нэг зүйлийг одоо биднийг нэгтгэдэг юм байна уу? Тэгэхээр би нэг барины жилийн огтны яриа шүү дээ. Хэрвээ бид нар ингээд том зориг байхгүй, том хүсэл мөрөөдөл байхгүй, одоо ирээдүгөө харахгүй бол яг уу одоо байгаа юм бол булаацалтад дуусна шүү дээ. Яг гэвэл өмнө байгаа юм булаацалт. Гэтэл бидний өмнө байгаа юм биш ээ. Тэр нүүрс биш. Тэрнээс чинь магадгүй 1000 дахин хим бидэрт байх боломж байна шүү дээ. Тэгэхээр биднийг бүр том юм байж болох байхгүй. Бүр чухал. Тэр тусмаа хамгийн сайхан нь бүр их үнэтэй, бүр гэгээлэг, бүр их хүмүүсийг боловсралтай болгодог, бүр хүмүүсийг ажилсаг болгодог, бүр одоо шинжлэх ухаан хөгжүүлдэг, Монголын залуучуудыг татдаг тийм байж болно шүү дээ. Тэгэхээр одоо асуулт бол бид хоёр яриагаа тэгж эхэлсэн шүү дээ. Бид нар одоо нэг зог тусаад харах хэрэгтэй. Бид нар одоо зог тусаад бид нар юу хүсэж байгаа вэ? Бид нар юу хаанаас ирсэн бэ? Биднэрт ямар давуу тал байгаа вэ гэдгийг харах хэрэгтэй байна. Нэвтрүүлгийн маань цаг харамсалтай дуусах төгчөн шүү гэж мэдэгдэж байна л да. Боловсролын тухай нэлээд гүнзгий ярилцгээд олон асуултууд бэлдсэнээс амжихгүй нь болтой. Гэхдээ би танаас одоо энэ таны бодож байгаа энэ яриагаа та бол залуучуудад их ярьдгийм билээ. Телевизээр бас ярьж энэ цааш үргэлжлүүлээрээ дараагийн удаа бас яг би дараалаад урих гэж байгаа юм биш. Ер нь нэвтрүүлэгтээ урихад энэ сэдвэр ярилцах хэрэгтэй байна гэж бодогдлоо. Тэгээ би нэвтрүүлгээ нэг богинохон түүх ярьж төгсгдөг. Тэгээ би танд ямар түүх бэлдсэн гэвэл нэг ийм түүх бэлдлээ л дээ. Нэг гадаадын улсад хижээл насны авгаа нөхөр хоёр эхнэр нөхөр хоёр аялж байгаа юм байна л да. Тэгээд оройхон гудамжаар ингээд алхаж явсан өвөл. Тэгсэн нэг ийм хүн зурсан хөргөө зараад идэг нэг залуу зураг зогсож ийн гин. Тэгэл очисон чинь танаа эхнэрийг зургийг зурж эхэлж ийн гинэ. Тэгээ нөгөө нөхөр нь ингээ хар зогсож ийн чинь бээлийгөө зураад харна. Чи яаж бээлийгөө зураад байгаа юм бэ? Гэдгсэн чинь бээли яачхаар харандаага барьж чадвал. Гэхдээ би хүн зураад ирэхээр даархаа мэдрэхээ байж тийм аа. Гэх мэтэр ингээд эхнэрийнх нь хөргийг зуран дуустал ярилцаад дараа нь зураг нь сайхан болоод мөнгөө төлөөд явж л дээ. Тэр хоёр ингээд салт. Тэгснээр нөхөр нь гинт үгүй би энэ залууг чи хэлийг мэдэхгүй шүү дээ. Би яаж ярилцчихваа гэсэн гинэ. Энэ юу вэ гэдэг асуулттай. Гэхдээ ер нь бол юу штэ. Хэрвээ хүүхдүүдийг ч тоглож байгааг бид нар харддаг шүү дээ. Тий. Хоёр хүүхэд шулганаа л байдаг. Харахад бол хэл байхгүй тий. Тэгэл тоглоо л байдаг. Тэр чинь бол хэл бол зөвхөн хүний харилцаа одоо сэтгэхүй, оюун ухаан, соёлын нэг хэсэг л байхгүй. Юм чинь тэрнээс баян шүү дээ. Тэгэхээр өнөөдөр зөвхөн одоо түүнтэй адилхан дуу байна. Одоо залуучууд Димаш гэж дуулаад дагаад шүү дээ. Бүгд л одоо казак хэл дээр дуулсан ч, хятад дээр дуулсан ч, англиар дуулсан ч дагж байна. Тэгэхээр би эндээс зүгээр нэг л зүйл хэлнэ. Үнэхээр монголчууд одоо гэгээлэг талаа хараад итгээд явбал ямар мэрэгчлэр хийх үү, юу хийх үү бүгд нэг юм руу явж болно шүү дээ. Тэгээ ойлголцож чадна. Хамгийн гол нь ойлголцож чадах байхгүй. Тэгээ дахиад асуулт бид нар ингэхийг хүсэж байгаа юу? Гэхдээ мэдээж одоо бид нар бол ийм зүгээр товчхон хариулвал бид нар ингэхээ одоохондоо мэдэхгүй байж магадгүй. Цаас хэдийн ингэнч гэдэг. Одоо зүгээр л магадгүй мэдэх цаг нь ирж байгаа байхгүй. Тэрэнд ингээд ярьж лээ тийм ээ. Тий, ярьж л ахтай тэгээ мэдэн шүү дээ. За танд маш их баярлалаа. За баярлалаа. Үзэл бодлын зэрэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлж өнөзөгчтэй дараагийн нэвтрүүлгээр иргэ уулзлаа баяртай.